Намайг Самандын Санждорж гэдэг геолог хайгуулын талын мэрэгчлэлтэй юм он байгаа. 73-аас оноос хойш одоо нэг 45-6 жил хайгуулын ажилд явлаа. Тэгээ хэдийгээр одоо ингээд тэтгэвртэй гарцсан ч гэсэн хуучин ажиллаж байсан компанида бас зөвлөх маягийн ийм ажил хийгээд энэ тэндээс зочид гээчтэй ирэхээр бас Oyu Tolgoi түүхийн талын юмыг бас танилцуулдаг ийм ажиллаар бас төр хэд хоног явах жишээний ийм төгөл байдалтай байгаа. Уурхай дээр ажиллаж хахад бол би чинь дандаа залуучуултай ажилладаг болохоор одоо их л залуу сэтгэлгээтэй л байдаг байлаа. Манай уурхай бол олон төрлийн спортоор шилдэг тамирчид олонтой шүү дээ. Тэгээд яг хав тэр хооронд ажлын бус цагаар нөхдөдтэйгээ сагсан бөмбөг волейбол тоглодог байлаа. Шатар даамын тэмцээнд оролцдог байлаа. Бас заримд нь төрүүлжчихэл байлаа. Тэгээд ер нь бол залуучуудыг би спортоор сайн хичээлж байгаасай л гэж боддог байсан. Тэгээд сүүлийн энэ одоо 2 жил одоо уралдаан тэмцээнүүд хаагдчихсан. Тэр ч байтугай одоо фитнесийн клубүүдэд хаачихсан. Энэ одоо аюултай өвчнөөс болоод бид нар ер нь маш их стресстэй байдалтай байж байна л да. Тэгэхээр бас ингээд бүх юм хаагдсан ч гэсэн өрөө тасалгаанда гэр орондоо болж өгөл одоо спортын бүхэл төрлийн хөдөлгөөнүүдийг хийдэг. Тэгээ болж өгөл бас агаар салхинд гарах ийм л байдалтай байхгүй болов ер нь биеийн байдал бол маш доройтхол тал руугаа явах гээд байна. Тэгэхэр нь одоо яг хөө гэрте энд дэ нэг ийм зай гаргаад нэг дугуй тавиад өдөрт нэг 5-10 минут дугуйгаа ражи гээд тэгээ энэ дээр ийм төхөөрөмж аваад тавьчихаар заавал одоо цар тахалтай газар дахиад авах хэрэг байхгүй. Ийм тэнд хүнтэй ойр тод байхгүй. Амьдаа энэ дээр 3 минут хөдөлгөөн хийгээд оролцоотой. Энд дээр нэг теннисний ширээ аваад тавьсан. Тэгээ теннис тоглох хүн олд бол бас ганц хоёр ингээд харилцаад байх болцоотой болгосон. Тэгээ гаднаа бас нэг 3 мут бодсоог тариад тэгээ тэрнийгаа бас улс орн одоо ерөнхийлөгчийн гаргасан хуурийн ачгил байж гэн. Тэр олон моднууд нь бас нэг 5-3 мод чулсан нэмэрлээд ингээд оролдож гэн. Мод ут маань ургаад байхаар бас урам ороод тэгээ тэрнийгаа улам ургуулах гээд ингээд бутсоог нэмж тарина ургуулна гэж ингэсэн бодолтой. Тэгээ одоо нас өдөр 73 хүрчлээ. Тэгээ бас ер нь бол ингээд хөдлөөд багч гисэн спортоор ингээд хичээллээд өөрийгөө итвэхтэй хөдөлгөөнтэй байлгаад байхаар бас харьцангуй гайгүй байдалтай байна даа.